Сайн байцгаана уу? Орос ардын улаан малгай дүлгэрийг бэлтгэл бүлэг дээр зохиолд суурилсан арга зүйгээр сургалт үйл ажиллагааг Баянаа багш нь хүргэхэд бэлэн боллоо. Ашигласан их сурвалж зохиолд суурилсан арга зүй ном 2025 он. Сургалт үйл ажиллагаа 1. Суралцахын үр дүн хэл яриа 4-2-ын А хүүхэд тоглож байх үедээ үлгэрийн үйл явдалтай холбоотой сэдвээр санаа бодлоо чөлөөтэй илэрхийлэн ярина. Сургалтын чиглэлийн уялдаа холбоо. Зураг урлал 4-2-ын А хүүхэд зураг зурхтаа үлгэрийн орчин хүн амьтан эд юмсыг зохиомжлон илэрхийлдэг болно. Нийгэм сэтгэл хөдлөл 4-3-ын Б хүүхэд өдөр тутмын үйл ажиллагаанд оролцохдоо тодорхой дүрм журам баримталдаг болно. Хэрэглэгдэхүүн дэлгэц, ус, усны сав, ски бол үлгэрийн бааtruудтай ангирын тэмдэг эвлүүлдэг зураг. Үйл ажиллагаа 1. Улаан малгайт. Хүүхдүүд дүрээ суглан тохирох ширээнд сууна. Ижил дүр авсан хүүхдүүд нэг баг болно. Нэг багийн хүүхдүүд хоорондоо ярилцсан багийн ахлагчаа сонгоно. Хүүхдүүд улаан малгайт үлгэрийг үзнэ. Багш хүүхдүүдээс чиглүүлэх асуулт асууна. Багууд улаан малгайт үлгэрийн тухай өөрийн санаа бодлоо илэрхийлж ярилцсанаа. Үйл ажиллагаа 2. Зураг зурх савн давсаа тохируулан хийн. Үлгэрийн дүрээ сонгон халбаг дээр зурна. Зурсан зургаа хаттал төрөх хүлээнэ. Зурсан зургаа усанд зөөлөн дүрж хөвүүлнэ. Багийн гишүүн бүр зургаа усанд хөвүүлтэл усыг хөдлөхгүй цалгиулахгүй байгаад анхаарна. Хүүхэд өөрсдийн бүтээлээр бахархна. Үйл ажиллагаа 3. Пазл эвлүүлцгээе. Баг бүр сонгож авсан дүрийг эвлүүлнэ. Хаана ямар дүрс тохирч байгааг ажиглан эвлүүлнэ. Үйл ажиллагаанд оролцохдоо тодорхой дүрм журмыг баримтлан оролцоно. Анхаарал тавьсан хүүхдүүдэд баярлалаа.